За сайн байцгаана уу. За 52 тулдагийн шалгалтын 3 дахь хичээл рүү орж байна. За бид нэр өнөөдөр сонсох шалгалтын 11-с 14. За дөрвөн асуулт байгаа. За унших шалгалтын 40-с 42 гурван асуулт байгаа. За эдний бид нэр зөвхөн үздэсгэн. За 11-с 14 болохоор энэ харилцааг сонсоод энэ харилцаараа юуны тухай ярьж байна гэсэн үндсэн ийм асуулт байдаг. А 40-с 42 болохоор эн их товч мэдээлэл өгөхий текст өгөгдөв байна. Зарлалын самбар юм уу? Эсвэл энэ үсэт мэдээлэл зэргийн мэдээлэл өгдөн. А түүнийг хараад нөгөгдсөн дөрвөн хариулт дундаас тухайн агуулгатай таарахгүй байгаа хариултыг зөв болгож сонгох. Ийм даалгаврууд бид нарт өнөөдөр өгөгдөнө. За ингээд цөмөрөө цугтаа хийцгээе. Та음은 무엇에 대해 말하고 있습니까? 보기와 같이 알맞은 것을 고르십시오. 보기 누구예요? 이 사람은 형이고 이 사람은 동생이에요. 자, 선수들로 와주세요. 선수들한테 11-с 14 болохоор энэ харилцан яриа юуны тухай ярьж байгаа тухай зөвөрөлтийг сонгох юм тасгал байдаг. За эхлээд бүгдээрээ загварыг нь үздэг тийм ээ. Загвар дээр нь болохоор нүгүэё. И сарам хөнгөө и сарам тунгзэнгё гэсэн юм харилцан яриа гарсан. Энэ хин бэ гэж юм тийм ээ. А энэ бол манаах, энэ бол дүү гэсэн юм харилцан яриа байгаа. За хариултыг нь харах юм бол кажуг гэр бүл шингүү найз сонсоны багш бүмөний эцэг гэх гэсэн тийм дөрвөн хариулт байгаа. За энэ дээр болохоор хён тунгсэн гэдээ гараад ирж байгаа учраас энэ гэр бүлийнхэн тухай ярьж байна гэж тийм. Нэгдүгээр хариултыг нь сонгох. Ийм шигээр явах юмаа гэж. 11번 몇 시에 학교에 가요? 10시에 가요. 자, 11 руу орё. 미시 학교에 가요. 미시 학교에 가요. 헤든 цаг сургууль руу явах вэ гэж. Тийм үү? Хэдэн цаг сургууль руу явах вэ? 10시에 가요. 10 цагт явна. За, хариултад нь харахаар 시간, цаг хугацаа, 날짜, 언, 사, өдөр, 나이, 나스, 주소, 하이크 гэсэн энэ дөрвөн хариулт байна. Бид нэр харахад бол 미시에, 10시에 гэт ингээд хэдэн цагт 10 цагт гэж байгаа учраас энэ цаг хугацааны тухай ярьж байгаа юм байна гэсэн. Нэгдүгээр хариултыг сонгох нь яа гэж. 12번. 민수 씨, 요즘도 수영해요? 네. 그리고 테니스도 배우고 있어요. 12. 민수 씨 요즘도 수영해요 гэж тийм үү? 요즘도 ойр ч гэсэн, одоо ч гэсэн усан цэлж байгаа юу гэж байгаа тийм ээ. Суйон хада гэдэг нь усан цэлэх. Нэ, 그리고 테니스도 배우고 있어요 гэж. Тийм ээ. Бас теннис ч гэсэн сурж байгаа гэж тийм ээ. Теннисдөө배우고 있어요. Теннис ч бас сурж байгаа гэж. За энэ хоёр юуны тухай ярьж байна ээ. Эхнийх нь чангсо орон байр. Хоёр дахь нь үндүн. Биеийн дэмэр спорт гэсэн үг байгаа тийм ээ. Өмшиг хоол унд чиг ажил мэргэжлэх гэсэн ийм дөрв хариулт өгөгдсөн байна. Энгээс мэдээж суйон хада теннисрэл бэвуда гэдэг ийм өгнөд орж ирж байгаа учраас биеийн дэмэр спортын тухай ярьж байна гэж. Хоёрдугаар хариулт нь зөв байна. Үндүн гэсэн хоёрдугаар хариулт нь зөв байна тийм ээ. 13번 마리 씨 고향은 지금 겨울이에요? 아니요. 여름이에요. 자, 13들 하일츠에 대해서 마리 гэдэг 마리 씨 고향은 지금 겨울이에요. 그치? 그치? 마리 씨. 마리 씨 가다 돈이 내려와요. 다나스도 또 어울 болж байгаа юу 그치? 고향은 어떤 төрсөн нутагч нь одоо өвлөө гэж байна тийм үү? А Монголдор бол одоо өвөл болж байгаа юу гэж орчуулах байх тийм үү? Аниё. Үгүй ээ. Яромэё. Үгүй ээ. Зун гэж. Зун болж байгаа гэсэн. За, өгсөн хариулт нь болохоор
요일 가리긴 토가 일주에 나라 올서릉 여행 아이들 계절 올들릭스 이 누룽 하루도 있으면 빛들 때 할지인데 겨울 여름 그래서 이 목는 것도 있으라서 저 하루든 누룽 계절 그래서 이 하루든 빛들 저 하루도 정하자네. 14번 은행이 어디에 있어요? 저 커피숍 뒤에 있어요. 자, 아름드로 소리한 은행이 어디 있어요? 방 하나 있다고 해. 방 하나 있다고 해. 저 커피숍 뒤에 있어요. 들 커피숍이 헌 아르트바가 그치네. 들 커피숍이 아르트바가 그치. 자, 하루트 있는 하루캠벌 이히니한 취미 허비 선율 약속 벌써 위치 байршил, 교통, 잠 대우 гэсэн юм дөрвөн үг өгсөн байна. Мэдээж бид нэр одие исоё, хаана байгаа вэ? Дие исоё, хойно байгаа гэсэн учраас энэ хоёр хүн ямар нэгэн зүйлийн байршлын тухай ярьж байна. Гуравдугаар хэсэгт нь зөв хариулт байна гэж. За, унших шалтгаан руу орж байна. Унших шалтгаан 40-с 42 болохоор ямар нэгэн тийм зураг хараад тайлж тухайн агуулгад ороогүй агуулгыг сонгох ийм даалгавар өгсөн байдаг. За эхний 40 болохоор галтрагны билет харагдаж байна тийм үү? Галтрагны билет. За энэ галтрагны билетийг үздэгэй. 2017 оны 5 сарын 5-ны өдөр гэж. 17년 5월 5일 тийм ээ. Хаанаас вэ? Усанаас Сөүл хүртэл явах галтрак байна. Усанаас. За 9 цагаас 13 цаг. 9 төдлөөд 11 цаг 30 минутад очих ийм галтрак байна тийм үү? Чироча QA сок гэж. За 7-р вагон байна тийм үү? Хууча гэдэг нь болохоор дугаартай машин гэж нэв. 7-р вагон 9А суудл сок гэдэг нь болохоор ханзаар суудл гэсэн үг юм тийм үү? Яг үнэ нь 59,000 won. За 59,000 won. За ийм билет байна. За энэ билетэн дээр гараагүй хариултыг бид нэр доорх дөрвөн хариултаа сонгох хэрэгтэй. Эхнийх нь Busan руу гамнида. Эхнийх нь Busan руу явна гэж. Busan руу явах галдрыг байна. Хоёр дахь нь Pyeongun 59,000 won입니다. Билет 59,000 won. За. Гурав дахь нь Ачим 9시에 출발합니다. Өглөө 9 цагт хөтлөн. Дөрөв дахь нь 5월 5일 기차를 탑니다. 5월 사리인 5월 여드 갈트르긴 수나 그치네요. 자, 비트는 대일 빌레트는 왔고 아르울트는 올로어인 부산으로 갑니다. 되네. 오늘 인 갈트르긴 빌레트는 세울 여우 갈트르긴 빌레트 외에서 오지라스 네두어 아르울트는 모로 아르울트 그치네. 네두어 아르울트 성공하네. 되네. 자, 하여튼 болохоор пёнон 59,000 원입니다 гэсэн. За 59,000 원 байна. А мөн өглөө 9 цагт хөтлөнгөсөн тийм үү? Өглөө ачим 9 ши чүлвор хаг 11 ши 30 минутад очих гэдэг гэж байгаа тийм ээ. За 5 сарын 5-ны өдөр галтрагндээ сууна гэж. За дээр мөн адилхан 5월 5일 гэж байгаа тийм үү? За ийм учраас нэгдүгээр хөвөлтийг бид нэр сонгох нэ гэж. За хэн нэгэнд үлдээс нь зуруу сарагдж байна. Миёнши. Миёна гэж тийм ээ. Чи친구가 회사에 왔습니다. Манай ажил дээр ирсэн. Манай ажил дээр үрээд ирсэн. Өнөөдөр친구와 점심을 먹을게요. Өнөөдөр найзтайгаа өдрийн хоол идэнэ.점심 맛있게 드세요. Өдөр сайхан хооллоорой гэж дотолт нь сүми гэсэн ийм зуруу сарагдж байна. Энэ хоёр ажил дээр энэ цуг хоол иддэг хоёр хүн юм шиг байна. За хариултуудыг нь үзье. 1. Сүми шига меморыл сосмнида гэж тийм. Сүми энэ зурсыг бичсэн. Хоёр дахь нь Сүми шинэн чингүрл маннанида. Сүми найзтайгаа уулзнаа гэж. Гурав дахь нь Сүми шие чингүга хэсаэ вассмнида. Сүмигийн найз тэдний ажил дээр очив. Ажил дээр үрээд ирсэн тийм ээ. За дөрөвдөг нь Сүми шинэн Миёнг шива 점심을 먹을 겁니다.
Сүми Мионтэ цуг өдрийн хоол иднэ гэсэн ийм дөрвөн хариулт байна. За бид нэр дээрх зурвасаас харагдаж байгаа Сүми Мионыг ганцаараа хоол идэрэй гэсэн. Тийм учраас дөрөвдүгээр хариулт Сүми шинэн Мион шива Шамшир мөгөл комнида. Энэ агуулга байхгүй гоц. Тийм учраас энэ хариултыг сонгох нэ гэж. За Сүмиши меморисэсмнида. Хамгийн доотлолд нь Сүмигээд бичсэн байгаа гэж тийм үү? А мөн Сүмиши чингүрэл маннаанида. Чингүга вассаё. Кэрэсо чингүрэл маннаанида. Кэриго кэ чингүнэн хэсаэ вассаё. Тийм ээ. За ийм учраас энэ бусад агуулгууд нь бол дээдлийн зурагт бол байна аа. За 42 зарлал харагдаж байна. За цөмөрөн зарлалыг нь үзье тийм ээ. Саул 4-р сар цаг нумаг хэгнэ. Жижиг тийм концерт, бичлэг концерт гэсэн үг юм тийм ээ. Илши, илши гэдэг маань болох өдөр нь тийм ээ. Өдөр он сар өдөр нь уул ишибил. Тоо бямбарик. Ишиб ирир. Тийм ээ. 21-ний өдөр. За кэрэгү оофу ясашибто 8 гэж. Арай уухуу гэсэн нь өдөө сайн ч гэсэн одоо солонгост бол энийг оройг бас уухуу гэж яриад байгаа юм. Орой 6 цагаас 8 цаг хүртэл болдөг юм байна. Хаан болох вэ? Чангсуу. Чангсуу хаан болох вэ? Ханал гомон. Ханал тэнгэр гэдэг тийм цэцэрлэг төрөлд болох юм байна. Нурэн нь Ким Йонсуу, гитар нь И Суйон гэж. За дуучин нь болохоор Ким Йонсуу, гитарч нь И Суйон гэсэн ийм хоёр хүн энэ концертыг тоолох юм байна. За ийм зардал харагдаж байна. Бид нэ энэ зардалд байхгүй агуулгыг доороо сонгож олох хэрэгтэй. За эхнийх нь үзье. Нэгдүгээр хэлт нь Умакен нь жумаарэ хамнида гэж тийм үү? Хоёр дахь нь Умакен нь ханал гомгоноос хамнида. Концерт ханал цэцэрлэгт хүрээлэнд болно гэж тийм үү? Гурав дахь нь Умакен нь чоньог 8 шиг намнида. Энэ концерт орой 8 цагт дуусна. Умакэээсо Исуйон шига нүрэрэл бүрүмнида. Концертн дээр Исуйон дуудуулна. За, энэ дүрүү хариулт байна. За, энэ чээ дээр зарлалд байхгүй агуулгын болохоор энэ дүрүүдгүр хариулт нь болж харж байна. Исуйон шига нүрэрэл бүрүмнида гэж. За, Исуйон ши яах вэ? Гитар тоглоно гэж хэлсэн тийм үү? Тийм учраас энэ агуулга байхгүй байна гэдэг дүрүүдгүр хариултыг бид нэр сонгож авах нэ. За бусдууд нь болохоор ойлгомжтой байгаа. Жумаарэ. Жумаар гэдэг маань туу ил тийм ээ. Бям ням гаргийг жумаар гэж ярьж байгаа. Хагас бүтэн цаг өдөр. За мөн ханал гүнгоноос хамнида. Ханал тэнгэр цэцэрлэг төрөлд болно гэсэн тийм үү. За Умакэнэн 8 шиг намнида гэсэн. Уху 6 шиг бодоо 8 шиг гэж ханда гэдэг агуулга гарч байгаа тийм үү. За тийм учраас энэ дэр бид нэр дөрөвдүгээр хариултыг за энэ дээр хагуулганд байхгүй байна гэдэг ингэж сүмж явах нэ. За бид нэр шалтгааны асуултуудаа үз дууслаа. За энэ удаа бид нар сонсох шалтгааны 11-аас 14-р асуултыг үзсэн байгаа. Харилцсан яриг сонсоод энэ харилцсан яриг юуны тухай ярьж байгаа тухай энэ хариултыг өг хариултыг зөв болж сонгох ийм даалгавартай байсан. За тэгэхээр бид нар харилцсан яриг энэ сонсох явцдаа хариултууд өгсөн дөрвөн хариултаа сайн хараад энэ хэрхэн энэ харилцан яриатай уялдаж байна, хэрхэн холбогдож байна гэдгийг сайн харж зөв хариултыг өгөх ёстой юм. За бид нэр 52 дугаар удаагийн шалгалтын энэ ажил дээр болохоор хилцүү мэдээллийг бас нэг олон өгөхгүй байгаа. Учир нь гэхлээр урд өмнөх хичээлүүдээр бид нэр хангалттай энэ хилцүү мэдээллүүдийг өгсөн учраас цаг хэмнэхүүднээс ингээд давчлаад байгаа юм аа. За уншалтын 40-42 дугаар асуулт бид нар үзсэн. За энэ дээр бид нар маш товч агуулга бүхий зург тууц зарлалын самбар мессежэр ийм агуулгатай текстүүдийг уншаад за өгдсөн хариултуудаас энд таарахгүй хариултыг бид нар олдсон ийм даалгавартай байсан. За тэгэхээр та бүхэн иймэрхүү төрлийн асуултуудад хариулахдаа хамгийн нэгдүгээр нь тоогоор өгөгдсөн мэдээллүүд өөрөөр хэлбэл энэ цаг хугацаа энэ он сар өдөр тоо хэмжээ нэг зэргийг сайтар эхэлж нягтлж хараад энэ зөв хариултуудыг олж сонгох нь хамгийн зохимжтой байдаг юм аа.